Манай сонсогчдод Дотоо Тохой подкастын анхны дугаарт тавтай морил. Би ундраа байна. Сайн байна уу? Удвал байна. За, подкастынхаа эхний дугаараар Дотоо Тохой подкастаар ер нь юу ярих гэдэг вэ? Тэгээд энэ подкастны гол сэдэв болох хувьслын сэтгэл зүйн талаар танилцуулах болно. Дотоо Тохой подкаст маань ер нь хүмүүсийн өдөр тутмын өөрийн мэдлэгөө хийдэг үйлдэл, зан үйл, далд ухамсарын талаар гадаадын мэрэгчлийн хүмүүсийн ном, нийтлэл, ярианоодыг орчуулан хураангуйлан хөргөх болно. За, ерөнхийдөө хэлэх юм бол энэ бол сэтгэл зүйн талаарх подкаст. За, наривчлж хэлэх юм бол хүний зан үйлийг байгалийн шалгарлын үүднээс тайлбарладаг подкаст байх болно. Сэтгэл зүйн энэ салбарыг хувьслын сэтгэл зүй буюу англиар evolutionary psychology гэж нэрлэдэг юм аа. Хувьслын сэтгэл зүй гэдэг маань ерөнхийдөө нэлээд шинэ сэтгэл зүйн салбар. Тэгээд хувьслын сэтгэл зүйчид өөрсдийгөө урд өмнө нь байгаагүй шал өөр сэтгэл зүйн салбар гэж хэлдэг. Тийм болохоор энэ подкаст маань ч гэсэн бусад сэтгэл зүйн подкаст болон бусад ярианоудаас нэлээд өөр байх болов уу гэж бодож байна. За, өөрсдийгөө танилцуулахад намайг ундраа гэдэг. Тэгээд би одоо Парист амьдарч байгаа. Өмнө нь Япон, Америк орнуудад сурч амьдарч байсан. Би өөрөө сэтгэл судлалын мэрэгчлийн хүн биш. Мэдээллийн технологи санхүүгээр сурсан. Гэхдээ энд бол дандаа яг мэрэгчлийн хүмүүсийн баттай их үүсвэртэй материалуудыг хөрөх болно. Тэгээд подкастынхаа анги болгоны тайлбар дээр нь ямар их үүсвэртэй яриа хийсэн бэ гэдгээ бичих болохоор та бүхэн их үүсвэрийг нь сонирхорой. За, би бол удвал хүний нөөцийн менежментээр Улаанбаатарт ажиллаж амьдардаг 3 хүүхдийн ээж. Энэ подкастад ямар үүрэгээр олтой оролцох вэ гэхээр сонсогчтойгоо та бүгдийг төлөөлж ундрааг энэ сэтгэл зүйн онлайн тухай ярьж явах үед нь асуулт гарвал асуугаад тий сонсогчийн байр суурнаас ярилцагчийн үүрэгээр олтой оролцноо. Сэтгэл зүйн ойлгоход тиймж амархан биш сэдв учраас та бүгдийг сонсож байхад үл ойлгогдох зүйлс гарч магадгүй. Тэгээд би өмнө нь энэ тухай сэтгэл зүйн ин салбарын тухай огт уншид судлаагүй, яг л анх удаа та нартай ижилхэн анх удаа сонсож байгаа. Тэгээд сонсогчийн үгнээс ярилцаж оролцоно. Тийм, удвал манаас миний төрсэн ихч байгаа. Тэгээд би ганцаараа ярих гэсэн чинь өөрөө сонсож байгаа талдаа яг ойлгомжтой би ярьж чадчихнаа. Эсвэл нөгөө талаас асуулт юу байгаа бол өөрөө ямар ч нөгөө сонсогчтойгоо connection авахгүй жоохон хэцүү байсан юм болохоор ихчээсээ тусламж авч байгаа. Тий, би бас ундрад туслахтай маш их дуртай байгаа. Тэгэхээр сэтгэл зүйн ухааныг би бас нэлээд сонирхдаг. Хүүхэд байхасаа эхлээд сонирхдаг байсан. За, ялангуяа ээж болж ирээд хүүхдүүд маань том болоод ирэхэд ажил дээр гараад гэр бүл болоод тий гэрлээд нөхртөөгөө харьцах харилцаанаас эхлээд ч гэдэг юм уу. Ерөнхийдөө сэтгэл зүйн салбар бол миний анхаарлын төвд байдаг нэгэн сонирхдаг салбар. Тэгээд зүтэйгээ хамт тухай ярих болсондоо маш их баяртай байна. Аа. Яг ер нь тэгээд хүн болгоо яг ингээл нөгөө амьдрал төгөл тавиалах юм уу? Яг хүүхэд өр хүүхэдтэй болоод нөхөртэй болоод ирэхээр сэтгэл зүй гэдэг салбарыг аягүй их сонирхдаг юм шиг. Миний эргэн тойрны хүмүүс ч гэсэн яг ингээл юм уу? Тийм, гэр бүлтэй болоод ирэхээр яг сэтгэл зүй гэдэг аягүй сонирхож эхэлдэг санагдсан. Бас тийм хүмүүс нэлээ. Миний иргэн тойронд бол яг энэ салбарыг сонирхдаг хүн тийм ч илбэг биш. А, тийм үү. Шүү. Тийм. Би бас яг энэ салбарыг сонирхож эхэлсэн нь болохоор яг хүүхдтэй болоо сонирхож эхэлсэн аахгүй юу? Аа. Тэрнээс өмнө болохоор бүх юм ингээл төлөснөр болдог, болох чамаараа болдог. Ингээл урсгалаар ингээл яваад идэг байсан. Яг хүүхдтэй болсон чинь бүөн шуурган донд орж байгаа юм чинь. Их юм бэ, юу вэ, юу болоод байна гэж. Энэ бол яг ингээд нөө миний яг сэтгэл зүг сонирхох болсон шалтгаан. Би ер нь би хэм би ер нь яах гэж амьдраад байгаа. Аз жаргал юу юм бэ гэдгийг би бүр энэ асуултны хариултыг бүр авмаар байсан байхгүй юу? Тийм үү. Энд ихэлсэн. Тэгээд яг ингээд сэтгэл зүг сонирхож эхэлсэн байхгүй юу? Гэтэ анх эхлэхдээ яг нөө сэтгэл зүгээс эхлэегүү. Эхлээд ингээд нөө өөрийгөө хөгжүүлэх номнууд уншиж эхэлсэн байхгүй юу? Аа. Ер нь яавал аз жаргалтай болох уу? Би аз жаргалтай амьдрамаар байна. Яаж аз жаргалтай амьдрах уу гэдэг тийм номнуудыг их уншсан.
Тэгсэн чинь ердөө өөртөө ингээд сэтгэлд хамтал тийм хариулт ердөө авч чадахгүйсэн аахгүй юу? Тэгээд тэрний дараа би тийм нэг буддизмын номнуудыг сонирхож эхэлсэн. Хүмүүс чинь ингээд буддизм бол яг амьдралын ухааныг заадаг. Буддизмыг дагаад яг амьдралын утга учирыг ойлголоо гэж аяг их ярьдэн шүү дээ, тийм. Тэгээд би бас ойлгочих юм болов гэж бодоод буддизмыг нэлээд сонирхож үзвээ. За тийм ч бас ойлгочих нэ, ойлгохгүй ярьдаа. Ааха. Асуултын хариулт гарч ирдэггүй. Тийм. Би ягаад энэ номнууд ягаад надад тохирохгүй юм гэхээр ягаад вэ гэдэг чинь өөрөө би өөрөө итгэвэл хариултыг авч чадахгүйсэн аахгүй юу? Аа. Яа тэгэхээр би ч нэлийн тийм технологи шинжлэх ухааны талын хүн. Тийм болохоор нэлийн тийм сайн баталгаатай эсвэл аюу сайн логиктэй юм л итгэдэг. За жишээ нь ингээд буддийн шашинд болохоор нүгэл үлдчих болохгүй гэж боддог тийм ээ. Аа. Яагаад тэгэхээр чи хойд төрөлтөө доод төрлийн амчин болно гэлтэйдэг. Гэтэл тэр чинь нөгөө шалтгаан нь шин штий тий. Тэр бол зүгээр үр дүн нэхгүй юу. Аа. Тэгээд би яагаад яг нүгэл хийж болохгүй юм гэхээр яагаад гэдэг асуултанд нь яг хариулж чадахгүй байхгүй юу. Аа. Тэгэд чи явсараагаад сэтгэл судлал нэлээд сонирхоод сэтгэл судлал бас нөгөө анх сонирхож ирэхээр аягүй эхлэхээр аягүй онлоодыг их ярьдаг. Тэр хүн тийм урсгал гаргаж ирсэн. Энэ хүн ийм урсгал гаргаж ирсэн мэт тэргээ бас анх сонирхож эхлэхэд нэлээд хэцүү салбар байли. Тийм багшуд. Тийм. Тгээ явж исэн чинь нэг хувьслын сэтгэл зүй гэдэг салбартай таарсан. Энэ болохоор анхнаасаа юрдөө тийм нэг онл монл юрдөө ярьдггүй яг практик дээр аягүйх ярьдаг. Тэгвэл илүү мэдрэлийн биш бид нарт ойлгомжтой юм тий. Тийм, тийм. Надаа айгүй айгүй хурдан хүрсэн. Тэгээд би ч нөгөө тийм хүний сэтгэл хөдлөл, мэдрэмж, өнөөдрийн миний сэтгэл санааны байдал ер нь юунаас болоод байгаа, яагаад байгаа гэдгийг айгүй мэдмээрсэн байхгүй юу? Тийм болохоор энэ салбар миний тэр хариултуудад маш логик сайтаагаар ингэж хариулж өгч чадчихсан. Энэ подкастер бас нэг ярих юм маань болохоор би бол клиникийн хэмжээний тийм сэтгцэн эрүүл мэндийн талаар ердөө ярихгүй. Ягаад гэхээр энийг бол мэрэгчлийн хүмүүс ярих хэвээр би чадахгүй, миний чадал хэзээч хүрэхгүй тийм. Тэгээд бас янз бүрийн тийм зөвлөгөөг өгөхгүй. Учир шалтгаанууд тийм, учир шалтгаан зүй тогтлоодын тухай болсон юм шиг биш үү тийм. Тийм, тийм яг зөв. Гол ярих юм маань ердөө өдөр тутмын бид нэр ингээ хийдэг, санамсаргүй хийдэг үйлдэл, санамсаргүй хийдэг сонголтууд бидний сэтгэл хөдлөл мэдрэмж нь яагаад юм бэ гэдэг талаар л ярина. Аа энийг бид хоёр яагаад ярих юм бэ? Энийг ярих нь ямар ач холбогдолтой вэ гэхээр бусдыг ойлгоход нэлээд хэрэгтэй юм уу гэж надад бодогдчихэйн. Яг зөв. Хүн болоод би бусдыг болоод өөрийгөө ойлгоход тий. Хүн ер нь ямар байдал гаргадаг юм? Хүн ер нь яагаад ийм байдгийг гэдгийг нь харилцагч байгаа болоод таныга аав ээж ахトゥугээ өөр өөрийгөө ойлгоход хэрэгтэй байх энэ тухай сонсолж мэдэж авсан. Яг тийм ээ. Гүрэн онлагийн ярьснаар одоо зөвлөгөө өгөхгүй, заслын тухай ярихгүй гэнгүүт тэгвэл энэ подкастыг сонсох ямар хэрэг байгаа юм бэ гэж санагдаж магадгүй. Ямар хэрэгтэй вэ гэхээр бүх хүний үйл хөдлөл, бодол, сэрэл, мэдрэмжүүдийн тухай учир шалтгаануудыг мэдээд авахаараа өөрийгөө болоод иргэн тойрны бусад хүмүүсийг ойлгоход нэлээд хэрэгтэй бах. Өмнө нь бид нэр өөрсдөө болоод бусад хүмүүсийг ухаан бодлосоо л үүсэлтэй үүдэлтэй гэж боддог байсан бол энэ подкастаар арай өмнө нь өөрийн тань бодож байгаагүй магадгүй ерөөсөө огт бодож байгаагүй учир шалтгаанаар та тийм үүдэл хийдэг юм а гэдгийг ярих гээд байгаа шүү. Тийм ээ. Яг зөв. Яг хэлэх гэжсэн юм маань хэлчихлээ. Саний ярьсан чинь яг энэ подкастны нэрний бас яг утга учир ахгүй дотоод дохоо гэдэг нэртэй. Яагаад тэр дотроос чинь ингээд дохоо явуулж байгаа ахгүй болохгүй байна гэж дохоо явуулаад байгаа. Тэрийг өөр ингээд амар мэдрээд юуны талаар дохоо юм болоо гэдгээ ингээд анализ хийж сурах нь бид нарт бас аягүй чухал хэрэгтэй зүйл аама. Гэсэн утгатай нэр байгаа. Энийг өшөө жоохон дэлгэрүүлээд ярих юм бол дотоод дохоо гэдэг нь бидний мэдэрч байгаа мэдрэмж, сэтгэл хөдлөл бол биднийг амьд гарахын тулд
зөв чиг рүү чиглүүлж байгаа хүчин зүйл юм аа. Хэрэв чамд ингээд эерэг сэтгэл хөдлөл мэдрэмж байгаа бол чамаг ингээд амьд гарахын тулд зөв чиг рүү зүг рүү чиглүүлж байгаа. Хэрэв чамд сөрөг мэдрэмж, сөрөг сэтгэл хөдлөл ахсан бол чамаг буруу чиглэлээс нөгөө чиглэлийг чи өөрчлөх гэж хичээж байгаа. Дотоос ч өгж байгаа тохиох байхгүй юу? Аха. Тэгэхээр эрэг надад төрж байгаа мэдрэмж энэ те эрэг болон сөрөг мэдрэмж. Тэр нь зөвхөн миний зүгээр тархины үйл ажиллагаанаас юм уу эсвэл сэтгэл зүрхнээс л болоод байгаа юм биш. Юм биш те. Одоо ингээд цаанаасаа наа. Тэгээд тархины үйл Тэгээд тархинаас ч л ирж байгаа тохиолдол. Гэтэ яг тархины чи аль левелээс вэ гэдэг нь баггүй хүнд ухамсарт төвшин ухамсарт биш төвшин гэж байгаа тийм ээ. Энэ бол ухамсарт биш төвшнгөөс ирж байгаа тохиох байхгүй юу? Бодтой. Тийм бодтой. Одоо саяны энэ яриаг мэдрэмж. Нилэн материаллык учир шалтгааны тухай яриад байгаа юм шиг санагдаад байна л да. Материаллык гэхээр бариад авчих юмтай учир шалтгаан гэх юм уу? Тэгвэл хий. Тийм хий зохиоцсон юм биш. Жинхнээсээ учир шалтгаан тийм. Жинхэнэ юм байна. Жинхэнэ ингээ гормон мормон бас ялгардаг тийм юм байна ихгүй. За энийг өшөө жоохон жишээгээр авч ярих юм бол хүн ингээд гүүхэд тийм ач жаргалтай мэдрэмжийг авдаг. Энэ бол нэг амьсгаатлаа амар ингээд биенийхээ хэмжээнээс чадлаас давсан гүйлт төшөлтэй. Зүгээр л ингээд яг бие махбод нь ингээд гоё таарсан хүмүүс ингээд тийм амар гоё гүүхээр ач жаргалтай мэдрэгддэг. Энэ яагаад юм гэхээр одоо бид нэр нөгөө анчид байсан шүү дээ тийм ээ. Соёлчхоос өмнө анчид байх үед чи ингээд хурдан тэгээ бас нэлээд удаан хугацаагаар гүйжээж ангаа барьж иддэг. Тэнгүүт чинь дотроос чинь ингээд чамайг нэлээд удаан гүйлгэж анг бариулахын тулд аз жаргалтай мэдрэмжийг өгч байгаа байхгүй юу? Тэгжээч чи ингээд урт гүйжээж ангаа барьж авч чадчих байхгүй юу? Аа, гүйх үед аз жаргалтай мэдрэмж төрөөд байвал би нилээ удаан гүй чадна гэсэн үг шүү дээ дээр үү. Тийм, тийм. Тэр амжин байх үеийн тухай ярьж байгаа. Гүйх үедээ би айгүй аз жаргалтай байх юм бол урт хугацаагаар гүйсээр хагаад ангаа олж авч чаднаа гэж шүү дээ, тийм. Тэр үед тэгэж ингэж нөгөө гүйх үедээ аз жаргалыг мэдэрч чаддгүй хүмүүс нь ам барьж чадахгүй байж байгаад үсээд өвчтдэг байсан байхгүй юу? Тийм болохоор бидний генд болохоор тийм нөгөө нэг урт гүйч чадаж тэр гүүх үедээ аз жаргалыг мэдэрч чадсан хүмүүс нь амьд үлдсэн байгаа аахгүй юу? Аа. За. Тэгэхээр энэ чинь ингээд дотроос чи ингээд өшөө жоохон гүйч удахгүй ингээд хоол олж иднэ гэсэн дохоог ингээд дотроос өгөөд байгаа аахгүй юу? Аа. Үргэлжлүүлээд ярих юм бол заяа. Зарим хүмүүс нь ингээд гүүгээд хоол олж идэж чадахгүй байлаа. Тэнгүүд ингээд сэтгэл санаагаар ундаг аахгүй юу? Аа. Тэгээд бүр гүүх ямар ч стор сонирхол хүрхгүй тийм. Тэгээд ингээд бүр байлаа хаал алдахгүй байх шиг гэсэн үг тийм. Тэгээд бүр хаччихдаг байхгүй юу? Аа. Энд чинь юу хэлж байна гэхээр чиний энэ арга чинь бүтэхгүй байна. Чи өөр аргаар ан хийж үзье гэж дотроос чи хэлж байгаа байхгүй юу? Тэгээ нөгөө хүн чинь тэр унтайгаа тийм. Тийм. Энэ нөгөө хүн чинь гүүхэ болоод хэд хоног амраад майнд бие жоох амраагаад ресет хийгээд дахиад ан гарахтаа дахиад өөр аргаар үздэг, өшөө хурдтай үздэг. Ингээд ангаа олж авдаг байхгүй юу? Тэгэхээр энэ сэтгэл мэдрэмж гэдэг бол хүний дотроос нүгч байгаа дохоо. Гэхдээ би нэр амар дээр үеийн хүмүүсийн талаар яриад байгаа шүү дээ, тий. Гэтэл хэсгийн үеийн ч юм уу, тий, ан хийж эхэлсэн үеийн тухай ярьж байгаа шүү дээ. Тийм. Гэтэл бидний орчин одоо шал өөр тийм ээ. Аха. Орчин үед ер нь хүмүүс тэгээд ямар байгаа гэнгүүт хувьслын сэтгэл зүйн үднээс харах юм бол бидний тарх чулуун зэсгийн үеийн хүмүүсийн тархтай яг адилхан гэж үздэг байхгүй юу? Тархины хөвчл нь үү? Тийм. Бид нар бол чулуун зэсгийн үеийн iPhone орцсон гарууд л байгаа байхгүй юу? Яна тийм үү? Тийм. Илүү хөгччихөө юм уу бидний тарх? За, тарх 4000 жилийн өмнөхөөс илүү хөгжсөн үү хөгжөөгүй юу гэдгийг тайлбарлахын тулд ер нь хувьсэл яаж явагддгийг яриа л та. За. Дэлхий бол 4.5 тэрбум жилийн өмнө үүссэн тийм ээ. Тэгээд
100 мянган жилийн дараа 4.4 тэрбум жилийн өмнө далай үссэн хэвгүй. Тэгээд тэр далай дотор янз бүрийн молекул бүгдээрээ ингээд хөвөөд явж исэн чинь далай дотор нэг онцгой молекул үссэн байхгүй юу? Тэр нь өөрийгөө хувилдаг молекул шээ. Тэгээл өөрийгөө хувилаад явж байгаа л нэг хувилаад эхэлчихэр амар олон тоогоор хувилаад явж агаад тэр дунд нэг алдаа гарч байгаа байхгүй юу? Тэгээд хэрв тэр алдаа нь амьд гарахад тусал чатгаар алдаа байвал сайн тал нь болоод хүч явчих байгаа байхгүй. Хэрвээ амьд гарахад нь тусал чатгааргүй алдаа байвал тэр үхвэд ингээд молекул задраад тийм устай авчиж байгаа байхгүй. Тэгэнгүүт тэр алдаа чинь яг хувьслын их ус суралчж байгаа байхгүй юу? Тэр молекул сайжраад явж байна гэсэн үг болоод. Ингээл нөгөө өөр молекул үсэл шинчлэгтэл сайжраа явж исэн чинь энэ дунд нэг сонин алдаа гарсан юм байна л да. Тэр нь болохоор химийн хорц цаад өөр молекулыг задлаад идчихдэг. Тийм молекул үсэл л дээ. Тэнгүүт тэр молекул тийм. Тэгвэл тэр молекул нөгөө үхэх магадлал нь амар ба. Тэгээ аюу олон тоогоор үржид эхэлчихэж байгаа байхгүй юу? Амьд үлдэх чадвар өндөр болж байна гэсэн үг. Тийм, тийм. Аа. Тэгээд явж байтал нөгөө талд нь нэг молекул бас нэг санамсаргүй алдаа гаргахтаа өөрийгөө ингээд тэр химийн тогтолгоноос хамгаалдаг бүрхүүл бий болгоцсон байна гэж бодъё л да. Тэгэхээр зорилго нь аль химийн тогтолгоноос хамгаалах биш шүү дээ, тийм. Нэг молекул алдаа гаргаад нэг бүрхүүлтэй молекул үүсгэрлцэн. Тэнгүүд тэр бүрхүүлтэнүүд нь амьд үлдэх амар өндөр чадвартай болчихж байгаа байхгүй юу? Аа. Тэгэд энэ нь болохоор анхны эс үсчэж ийн гэж хэлж болж байгаа байхгүй юу? Аль нь анхны эс үлчв? Тэр нөгөө бүрхүүлтэй молекул нь тийм. Аа. За ингээд энэ бол сэний молекул нь бол тэгээд яг бидний өнөөдөр хардаг тийм комплекс эс биш. Сэний ярьсан анх үссэн эс бол тэр эс чинь дотор нөгөө цөм, бөөм, энетри юу ч байхгүй. Тийм зүгээр амар энгийн молекул байхгүй юу? Бидний одоо байгаа эс болохоор бүр айго комплекс дотор айго их материалтай юмтэй. Аа. Тэгээд анхны тийм өөрийгөө хувилдаг молекулаас комплекс нэг станттан үүсдэл 2 тэрбум жил зарцуулсан байхгүй юу? Вэй, төсөөлөхгүй. Урт хугацаа санагдчихэв. Харин тийм амар урт хугацаа л тийм. Тэгэхээр хувьсэл гэдэг ийм удаанаар явагддаг зүйл. 4.5 тэрбум жилийн өмнө дэлхий бий болоод дараа нь далай бий болоод тийм 2.5 тэрбум жилийн өмнө комплекс нэг станд үссэн байхгүй. Аха. Зөв далай бий болсон. Далай явж исэн чинь молекулууд байж байгаад эс бий боллоо. Нэг стамтэн бий боллоо. Аха. Нэг стамтэн бий болох хүртэл хэдэн 2 тэрбум жил ээ? Аха. 2 тэрбум жил. За. 2 тэрбум жил. Нэг сэниэс 40,000 жилтэй харьцуулаад үзэхэд юу ч биш байгаа л дээ. 40,000 жил бол тэр юу ч биш юм. Нүд цавчих хэмжээний л хугацаа байна. Тэгээд тэр нэг амтнаас одоогийн биднэрийн мэдих нөгөө амтан ургамал үүсдэл дахиад 2 тэрбум жил зарцуулагдсан байхгүй. Аа. За, тэгээд анхны нөгөө босоо явдаг сармагчин үүсээд тэрнээс чулуун зэвсгийн үе хүртэл 3.5 сая жил зарцуулагдсан байхгүй. Тэгээд сармагчин босоо явчлаа гэдэг чинь хүнд бол нэлээд ойртчихж байгаа ч дээ тийм. Гэтэл тэр сармагчингууд ингээд чулуу бариад тэрийг хэрэгсэл болгоод ашиглах үртэл 3.5 сая жил гэдэг. Тархин тэгж хүчтэл 3.5 сая жил зарцуулагдсан гэж байгаа байхгүй. Тэгээд үүний дараа тэгээд чулуун зэвсгийн үе нь 3.4 сая жил үргэлжилсэн байхгүй. Оо тийм үү. Чулуун зэвсгийн үе 3.4 сая жил үргэлжилсэн юм уу? Аа. Ямар урт хугацаа вэ? Бид манус болох байгаа юм байна. Тийм. Тэгээд тэрний дараа нөгөө хүрэл төмөр зэвсгийн үе чинь нэг нь 2000 жил, нэг нь 800 жил гэдэр үргэлжилсэн байхгүй юу? Аха. Тэгэхээр тэр хугацаанууд хүний нөгөө тархинд өөрчлөлт оруулахад асар богино хугацаа. Аа. Энэ нь ингээд миний хэлээд байгаа хүний тарих чулуун зэвсгийн үед зориулагдсан гэдэг аахгүй. Чулуун зэвсгийн үед 3.5 сая жилийн турш яг тэр нөхцөл байдал зориулагдаад энэ тарих маань ийм хэлбэртэй болсон байгаа аахгүй юу? Аа. За энийг бас нэг өөр талаас нь харъя юм бол 40,000 жил гэдэг тэгээ хүн дунджаар нэг 20 настайдаа хүүхэд гаргадаг гэж бодохоор 200 үе явсан байгаа аахгүй юу? 200 үе. Аа. Цөөхөн санагдаж байна тий. Тий. Тэгэж энэ ийм том тарих 200 үеийн дотор нөгөө мутаци явагдаад
яг шинэ хэлбэр үүсээд нөгөө түрүү ярьсан алдаа гэдэгтэй адилхан нэг алдаа гараад тэр нь хөгжиж дэвшигт нь хэрэгтэй алдаа байж таарад тэгээд олон хүн ам дунд тархахад 200 үе гэдэг юу ч болохгүй байхгүй тийм. Ялангуяа бидний одоо үеэс өмнө үед бол нөгөө хүмүүс чинь байршлын хувьд нэг айхтар том хөдөлж чаддггүй. Тийм болохоор яг хүн төрлөختн тэр чигээрээ хөгчөхд амар богнох хугацаа байхгүй юу? Тийм үү тий. Одоо бид нөгөө мэдлэгээ бусдад дараагийн үедээ өвлүүлж үлдээхтэй сайн болцсон. Тэгээд нэг юм бүтээчхэрээ тэрнийг ингээ олоолаа хэрэгжилж чаддаг болцсон болохоор ингээд нийтээр амар ухаантай болцсон юм шиг харагдаад яваад байгаа болохоос ш. Тийм бас тийм шүү. Тэгээ манай нэг найз маргадын намайг иймэрхүү ямархаар за юу гэж нохог 6-7 үе явуулаад шал өөр нохоо үүсгэчтэй штеп. Тэг хүн юм чинь хүн ч гэсэн ингээд хэдэг үе яваал амар өөрчлөгдөх юм биш үү гэдэг багхгүй. Тэтэл нөгөө нэг тэр нохооны шинэ нохоо үүсгэж байгаа нь өөр хоёр үйлдрийг нийлүүлээд тэрнээс шинэ нохоо үүсгэдэг багхгүй. Өснөө хоёр ч биш л тэндээ олон үйлдрүүдийг нийлүүлж байгаа. Тэрс нөгөө байгаа юмнаас нэг юм үүсгэж байгаа байхгүй юу тийм. Хүний хувьд нөгөө нийлээд сайжрах өөр төрөл байхгүй нөгөө байгаа юм тийм. Тийм эндээс мутац үүсчихэж л шинэ юм үүснэ байхгүй юу. Хөгжиж дэвшин. Тийм болохоор байгаа хоёр төрөл, гурван төрлийн амт нийлээд шинэ амтаа үүсгэхэд бол амар амархан. За хувьслын сэтгэл зүйн үднэс хүний сэтгэл зүйг яаж тодорхойлдог вэ гэхээр бидний байгаа одоо энэ сэтгэл зүй бол чулуун цэвсгийн үеийн 100-аас 150 хүнтэй омогт амьдарч исэн хүмүүсийн сэтгэл зүй гэж тайлбарладаг. Бидний сэтгэл зүй нь үү? Тийм. За хэрв чи ингээд сэтгэл зүй ямар нэгэн мэдрэмжтэй байх юм бол заяа. Чулуун цэвсгийн үеийн 100-аас 150 хүнтэй омогийн нэг иргэн хэрв би тийм нэг иргэн байсан бол ийм нөхцөл яагаад би ийм сэтгэл хөдлөл гаргах вэ гэж бодохгүй юу? Тэгж өөрийгөө анализ хийх байхгүй юу? За жишээ нь би нэг тийм амгт амьдарч исэн тийм ээ. Чулуун цэвсгийн үеийн хүн байлаа. За би эрэгтэй хүн байлаа. Тэгээ ингээд явж исэн чинь нэг нөхөр өөдөөс алхаж исэн байхгүй юу? Тэгээ нүд нь би хажуугаар нь өнгөрөхдөө шүргэлцчихэж байгаа байхгүй юу? Хажуугаар нь алхаад өнгөрөхдөө. Тэнгүүд шүргэлцэл хоёр бие нөгөө эргэж муухан хараад зодтолтой л авч байгаа байхгүй юм. Яагаад ийм юм болж ийнө гэхээр хэрв тэр хооронд хин нэг нь зам тавьж өгөх юм бол өөрийгөө ингээд нөгөө хүнээс сул дорой гэдгийг хүлэн зөвшөөрч байгаа байхгүй юу? Өөрийгөө сул дорой гэдгийг хүлэн зөвшөөрч байна гэдэг тэр хүний хувьд тэр нөгөө нэгэмдээ эзлэх байр суурь доошлж байгаа байхгүй юу? Тийм. Яг зөв. Миний тэнд эзлэх байр суурь доошлонгууд миний хүүхэд үйлдвэрлэх партнер олох боломж нэлээд багасчихж байгаа байхгүй юу? Аа за. Ягаад тэгэхээр миний ген болохоор ингээд амар сайн гентэй нэлээд сайн хүүхэд үйлдвэрлэмээр байгаа байхгүй юу? Гэтэл нөгөө талаас харж байгаа нөгөө нэг хүүхнүүд нь болохоор илүү хүчтэй бас сайн гентэй хүүхдтэй олмоор байдаг. Тэгээд ингээд нийгэмд эзлэх миний байр суурь гэдэг амар үн цэнтэй чухал идэх байхгүй юу? Тийм учраас хин хиндэ зам тавьж өгөхгүй явж байгаа. Тийм, тэгэл бараг тийм. Одоо ч гэсэн манай ирчүү тэгдэг штеп. Йоо, яагаад вэ гэж бодогдсон. Мөр зүрөөрөө ингээд мөр шүргэлцээд өнгөрөхөөр эргэж хараад яах таа юм ч юм уу тий одоо ялта. Юу ч гэдгийг те нэг байлтаа зэ хараалаа урсгал хөвлөлтэйл учиргүй тэр үеийнхэн шиг барьж аваа зодлоо. Угүй зодлох юм ч зодлоч л гэдэг үү. Одоо ч гэсэн тийм штеп тий. Харин тий. Яг зөвхөн чулуун цэвсгийн хүмүүс байгаа зүгтээ. Ааха. Яг одоо бид нар чи 21-р зууны хүмүүс тийм ээ. Энэ нийтэн дээр нэгэн том тарихтай хүмүүс ахгүй юу? Тэгэхээр бид нар одоо яах хэрэгтэй вэ гэхээр энэ дотоод дохойгоо амарсан сонсох хэрэгтэй. Энэ яагаад намайг зодтолтуулах гээд байгаа юм? Нэг хором билүү? Яваад байгаа шүү дээ тий. Яг тэрнтэй адилхан нэг хором ингээ бодох хэрэгтэй. Тэгтэл одоо бид нар чинь ингээд 100 150 хүнтэй омог дотор амьдарч байгаа биш шүү дээ. Тэр тэнд нэг хүнтэй зөрөлдөд өнгөрөхөд хинт чамайг харахгүй, сонирхохгүй, хинт мэдхгүй. Тийм болохоор тэнд зодтолдох ямар ч хэрэг байхгүй. Шаардлагагүй. Байхгүй. Тэндээс гарах гарт чинь маш их тэндээс олохгүй ашиг юу ч байхгүй. Ааха. Эм чулуун төвсийн тийм болоо.
амтналаг чанараа дарах ёстой байх нь тийм үү? Тэгээ нөгөө хүний энэ амтналаг чанар гэдэг байгаа чинь нөгөө нэг амир хүчтэй гормон чам руу ялгаруулдаг явуулдаг. Тэгээд ингээд чамаа ингээд аюу хурдан үйлдэл хийхэд хийх болгодог байхгүй юу? Тийм болохоор энийг ингээд нөгөө дээд тахиараа ухамсараараа 1 секунд ингээд бариад зогсоод бодож үзэх хэрэгтэй. Тийм нөгөө дадлыг өөртөө суулгах хэрэгтэй. За тэгэхээр ингээд биднэрт байгаа материал тархи маань юу байна вэ гэхээр тийм чулуун зэвсгийн үеийн хуйл зогцсон. Тийм чулуун зэвсгийн үед амьд гарахад тохирсон тархи байгаа байхгүй юу? Тэгээ ийм тархиараа ийм олуулаа нэг дор шамбаралдаад ийм хөвчсөн технологитойгоо амьдарч байгаа бид нар ингээд ийм дотоод дохоогоо сонсож сурах хэрэгтэй. Бидний ийм дохоонд таарсан үйлдэл нь одоо бидний нийгэмд ямар ч зохисгүй байхгүй юу? Тийм үйлдэл хийгээд чи амьд гарах уу? Гэхдээ тарих юм уу? Ген юм уу? За энийг бас нэлийн дэлгэрүүлж ярих юм. За энэ товчхон ярих юм бол ингээд хүний тарих ингээд амтан байхдаа бий болсон тарих. Тэгээд өшөө юм ухамсар хүн болоод бий болсон тарих гэж 2-3 хэсэг байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ тарихны 3 хэсэг нэг дор ингээд яг давал тунт чинь байгаа. Амтны хэсэг нь болохоор яг амтан амд үлдэхийн тулд хэрэгтэй бүх үйлдэлүүдийг чамд зааж өгч идэг. Тэр ухамсарт хэсэг нь болохоор жоохон хугацаа зарцуулаад бидний ингээд одоо хийж чаддаг ийм төвөгтэй үйлдэлүүдийг хийлгдэг тархины хэсэг багхгүй юу? Аа, одоогийн бидний тархиг хийж 3 хуваагаад байна уу тий? Тийм. Тэгэхээр ген гэж яриад байгаа нь болохоор ерөнхийдөө тэр нөгөө амтны тархи амтан амьд гарахад зайлшгүй хэрэгтэй тархи нэг байхгүй юу? Тийм болохоор ген ч тийм юм хэлж байна гэвэл чиний амтны тархи ч тийм юм хэлж байна гэсэн үг байхгүй юу? Аха. Тэгээд хувьслын сэтгэл зүй үүднээс бас жоохон тодруулаад ярих юм бол хүн энэ байгалийн шалгарлыг давж гарахын тулд 3 хүчин зүйл байдаг байхгүй юу? Үүнд 1-дүгээрт нь үр удмаа үлдэх, 2-дүгээрт нь хоол, 3-дүгээрт нь аюулгүй байдал. Хүний сэтгэл зүй ер нь бүхэлд нь ер нь сэтгэл зүйн бүхэл асуудлыг ер нь ийм 3 хэрэгцээний үүднээс тайлбарлаж болдог гэж хэлж байгаа байхгүй юу? Гэхдээ хамгийн гол нөлөөлтөг юм нь энэ үр удмаа үлдэх гэдэг юм байдаг. Энд чинь нөгөө үр удмаа үлдэхийн тулд нийгэм өндөр байр суурьтай байх хэрэгтэй, хөөрхөн сайхан байх хэрэгтэй, нэчрээгээд хүний нөгөө өстө зовлон жаргалын бүхэл үр уурхай чинь энэ дотор идэг байхгүй юу? Тэгэхээр ер нь хувьслын сэтгэл зүйд юм мейчинг гэж нэрлэдэг байгаа юм. Партнер олох гэдэг амар том сэдв байдаг. Тэгэхээр хувьслын сэтгэл зүй гэдэг энэ сэтгэл зүйн салбар нь ерөөсөөл үр удмаа үлдээхийн тулд л хүмүүс бүх юм хийж яадаг гэж хэлээд байдаг юм ба штэ тий. Тэгэл би яах гэж төрсөн юм бэ? Амьдралын утга учир юу юм бэ? Би ер нь энэ төрснийх амьдарч байгаагийнх юу хийх ёстой юм бол энэ төр гэж хэлээд зүгээр л үр удмаа үлдээх болж таарч байна уу? Амар гонгтой хариулт нь тийм. Би бас анх надгач ингэж батчихлаа. Oh my god. Юу би чинь энэ хорвоо дэлхий дээр сте нэг амарлаг юм хийх гэж ирээгүй юм уу? Зүгээр л хөөхд төрүүлэл болоо юм уу гэж. Амар шокнд орж ирсэн. Энэ бол айгүй гүнз гүнзгийл сэтгэвтэй л сэтгэс ов байна л да. Ягаад гэвэл нуулдгийн төлөвлөлийн гэсэн чинь биологийн амтаа уучраас гэлтэй бид нарыг өлтрдэйн гэдэг юм цаанаас нь өлтрдэйд байна гэлтэй. Яг энэ бол бид нарын нөгөө дараагийн сэдв байхгүй юу? Дараагийн дугаарын маань сэдв. Тэгээд дараагийн дугаарыг сонсох юм бол яаж бид нар ингээд зорилго маань үр удмаа үлдэх юм а гэж хэлж чадж гэнэ үү гэдэг яагаад гэдэг асуултанд нь хариулт чадна. Гэхдээ ингээд энэ бол зөвхөн бидний амтны зүн совин байхгүй юу? Гэтэ одоо бид чинь зүн совингоо удирдах чадах тархтай болсон хүмүүс шүү дээ, тийм ээ. Тийм болохоор сонголт бол бидний гарт байхгүй юу? Амтны зүн совиндоо захирагдаад явах уу, энэ тархиараа өөр сонголтыг хийгээд явах уу гэдэг нь таны гарт байхгүй юу? Тийм амтны зүн совинг бол удирдах явах боломж байгаа. Жишээ нь бол бид нарт нэг нөгөө жирэмснээр хамгаалах хэрэгсэл мэрэгсэл гэж хэрэгжилж байгаа шүү дээ, тийм.
Тийм амьтны зүүн сувинг бол ер нь алхам тутамдаа бол өдөртөж чадахгүй. Ингээд статистик тоо өгдөн штеп. Бидний өдөрт гараж байгаа шийдвэрийн 80-90% нь ухамсаргүй төвшөндөө үү. Тэгээ бид нар болохоор айгүй тийм нөгөө нэг комплекс үйлдэл айгүй тийм ухамсартайгаар ханддаг байхгүй. За өнөөдөр юу хийх вэ гэдэг гэдэг тиймэрхүү том асуудлууд тэрнээс жижиг ингээл зохицсон юмнуудад тийм жижиг үлүүд ухамсаргүйгээр гэдэг автоматар ч юм уу тий өөрөө мэдлэггүй хийж яадаг уу? Тийм. Аа. За тэгэхээр амьдралаа өөрсдөө шидэрээ. Том тархиараа шидэрээ. Аа. Том тархиараа нөгөө доод тархиндаа юу болж байгааг сонсоод тэгээд сонголт бол таны гарт амьдралд ямар зорилго тавьмаар байна тэр бол таны л гарт хинч хэлэхгүй хинч шийдэхгүй. Дараагийн дугаарыг маань сэдв яг юу вэ? Юу тухай ярих вэ? Дараагийн дугаарт маань инэрэнгүй үзэл, амиа хичээсэн үзэл энэ талаар яг биологи, генетикийн үднээс тэгээд бас хувьслын сэтгэл зүйн үднээс ярилцголно. Бид нэр яагаад сайхан сэтгэл гаргадаг юм? Яагаад хувь хичээсэн зам байдал гаргадаг юм гэдэг тухай ярих гэсэн үг тийм шүү дээ. Маш сонирхолтой сэдв болов уу гэж бодож байна. Бас энд маань тэгээд нөгөө сайн ярьж исэн үр удмаа үлдэх гэдэг маань бас дотор нь ороо явчихж байгаа юм. За тийм энэ дугаарыг маань ярилцах зөвс ингээд дуусч байна. Дараагийн дугаараар дахин уулзтлаа баяртай. Баяртай.